Devrelim Hi. orayı. Tirer, tirer. Omnuk Moon Knight serisi yak Skirsa. yersen. Tehid. Yak tir ödreyi margaşın. Boyu bütoyun ova. Fan ticket haftım esan. Barak sarı umnatlı. Tehid fan ticketi ha. Doctor Strange. Multiverse of Madness буюу дараа харж байгаачлан бит хоёр нөгөө арайхаа одоо байгаа построороо чимэглэх гэж одоо нөгөө орчин бүрдүүлэх гэж аюу хичээсэн зүгээр яхаа ингээд төр зурдаа наацсан байгаа шүү болохоор харуулах үднээс тэгээ бас ийм гоё постертой болсон гоё сайн ааш тийм фан арт тэгээд Бид хоёр бол ер нь бол өмнө нь тийм фан ивентэд ерөөсөө явж байгаагүй. Тэгээд анх удаагаа явсан сэтгэл хэрэгсэн бэ. Стагайс. Анх удаагаа тийм нэг ер нь бол тийм кон кон шиг тийм фан ч юм уу тийм ивент явж үзээгөө. Тэгэхэд тийм их юм даа үзсэж үнэхээр гоё юм байна. Дулаан хорын амьсгалтай олон нийт хамтдаа нэг тийм нэгдсэн байдалтай хин шинийгээ харж нэг сонио awkward байдал нь л наа мэддэгөө. Тэгээд тэр хүмүүс merch зарж байгаа, зохион байгуулж байгаа хүмүүс нь их гоё сэтгэлтэй юм байна. Тэгээд миний бодлоор болохоор ер нь бол амар их догтлсон. Тэгээд fan гэдэг үгнээсээ бүгдээрээ яг нэг Marvel үздэг. Тэгээд бит хоёр болохоор өмнө нь Marvel-ийн киног ерөөсөө алгасахгүй те ямар ч гэсэн spoiler-тгүй spoil үзэхгүйгээр ингээд үзчихсэн. Гэхдээ spoiler дуусахгүй гэж хичээгээд одоо юу гэдэг төрүүлж үцхийг маш их хичээдэг. Ер нь бол нээлтээр нь үзэх айлуулах сарын өмнө билетээ захиалгах юм уу ер нь дандаа тийм би сингл байхдаа ч гэсэн ер нь тийм байсан. Тэгээд нөхөр бит хоёр яг тийм заншлаар одоо ингэ явдаг. Тэгээд тэгж үзэхээр ер нь бол нөгөө нэг бит хоёрт нөгөө хүүхэд харах хүн байхгүй ч юм уу тийм тохиолдолд ингээд нөгөө үзүрээ яг өөрсөндөө тааруулж оройн үзүр үзэхээр ингээд яг ингээ хүүхдүүдтэй таарах ч юм уу тий. Хүүхдүүдтэй тааруулаад амар олон хүүхдүүдтэй таарах ч юм уу нөгөө киного яг гоо шимтэж үзмээр байхад ингээл эн тент чимээ ч юм уу тэр кино бүр ингээд амар нөгөө яг ингээд хүсэж үзээгүй хүмүүстэй хамт үзэхээр бас ингээд нэг тийм жоохон даун болчтой гэсэн тий нэг юм. Хичнээн гоё кино үзэн гэсэн яг хоёулахнаа ингээд аа өстө гоё юусэн шүү гэдэг. Аа тэгээд фан event дээр ингээд энэ киног үзэхэд бол ёо бүр ёо зөө амар гоё бүх юм яг нөгөө нэг зохион байгуулалт айгүй муу байсан ч гэсэндээ удаан хүлээлгээл ингээд за одоо энэ ингээд ийм юм зохион байгуулж нээшээ аваа ба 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 гэхэл ингээд зохион байгуулалт айгүй жоохон тааруу байсан ч гэсэн бит хоёрт бол маш их таалагдсан ягаад гэвэл энэ хэрээрээ ингээд цаашаа ингээд хөгжөөд явах юм бол илүү их нөгөө нэг Marvel фанууд бибинтэйгээ уулзах тийм ивентүүд зохион байгуулагдах бах. Гэхдээ өмнө нь бас ингээд олон тийм юу ивентүүд болж исэн бах. Гэхдээ бит хоёрын бол анхны удаа. Тийм анхны удаа гэх. Тэгээд бит хоёр бол киногоо үзэхээс өмнө бол бүх одоо нөгөө зохион байгуулж байгаа юмд нь оролцохыг маш их хүссэн. Аль байдаг араа хичээж тийм. Тэгээд одоо юу гэдэг нь косплей болсон. За би нэг жоохон бичлэг юм ингээд хальт хальт. Thank you.
Hi. Тэгээд дөрөлтөж байна. Багчаа. Энэ нь дундаас аль нь хамгийн баг өртгөө өгсөн бай. Би бага. Нэг. Аа, үгүй дээ баг. Үгүй дээ баг. За, биш байна. Хамгийн баг өртгөө. Хамгийн баг өртгөө. Энэ нь дундаас юм уу? Тэгээд тэр хүүхдийг ариукаар ариукстэй гэдэг хэрвээ үзчихвэл за үзэхгүй л хальтаа гэхдээ ямар нэгэн тохиолдолоор үзүүлж юм ундаг шүү. Ариукстэй ч юм ундаг гэсэн шүү. Тэгээд бас одоо юу гэх юм косплей дээр нөгөө аль байстын шалгаруулсан тэгээд асуулт хариулсан хүмүүсээсээ бас мөнгийг нь шалгаруулсан. Тэгээд бас бэлгүүд нь айгүй хөөрхөн хөөрхөн бэлгнүүд эсэн тий. Нөгөө яг Marvel fan-д зориулсан тийм амар хөөрхөн одоо иймэр хүү ч юм уу тий. Squall тийм хөөрхөн pin ч юм уу тий. Тэгээд хөөрхөн хөөрхөн юмнууд өгчээсэн. Тэгээд бас нөгөө voucher өгчээсэн. Avengers-ийн original тийм coin юм өгчээсэн. Яг Lab-ер нэг хүнсэн. Тэгээд бас нөгөө нэг арт контест гэх нөгөө зураг зурсан хүмүүсийн нөгөө одоо гэдэглээ vote аваад шалгаруулсан. Тэгээ бит хоёр бас яг нөгөө нэг яг өөрийнхөө сонирхож байгаа таалагдсан арт судалтаа болон косплейудаа саналаа өгсөн. Яг нөгөө фантик давсан хүмүүс нь л саналаа өгөх тийм юмтай байсан. Эрэгтэйсэн. За тэгээд юу нь бол яриадаа бол айгүй гоё байсан. Бужигналцсан, халууцсан. Тэгээд танхимдаа орсон. Бид хоёр танхимдаа ороод бас амар гоё нэг тийм бас хөөрхөн оройсолтой хүмүүсээ цуглуулж дуусгаад тэнгүүтээ бүгд нь аппликейшн татвас кахут гээд тэрнгээр дахиад асуулт явсан. Тэр нь 28 асуулттай. Тэрнээр би эхлээд нэг 18 асуулт хүртлээ. Ингээд юус алдахгүй ингээд хамгийн дээр нь явжсэн чинь тэгээд алдаж эхлээд нэг 4 асуултыг зөв хариулсан бол нөгөө эхний 3 байр орох хэсэг. Гэтэ би бол эхний тал жаа 70% доо бол яг номер 1-т нь явжсэн байны 0.4 харсан бол таамаар. Тэгээд бас энэ дээр хэлэхэд төрөний ариукштэй гэдээсэн хүүхэд төрүүлсэн. Тэгээд тэрийг төрүүлэхэд бол бас маш их баярласан уу ойлгомжтой. Тэгээд за тийм кино эхэлсэн. Кино эхлэхээс өмнө бас ингээд бидний гой хөгжөөж өгсөн. Ингээд бас нөгөө old memory-г ухуулсан тий. Оо нэрээ нэг теглөө мэглөө гэдэг тийм. Оо бас нөгөө нэг мэдхгүйсэн мэдээлэл орж ирсэн. Marvel-ийн тий. Тэгээд маш гоё сонирхолтой байсан. Тэгээд кино эхлээд
Яа, тий. Бүр кино эхлэхээс өмнө бүгд ингэдэ амар хөөрсөн. Тэр чи одоо шөнийн тэг нэг цаг бараг болж байгаа хгүй тий. Эхлээсээр тэгээд 30 гэж эхлэх гэсэн тэгэл нэг тэл. Бараг 12 өнгөрөө тий. Тэгээд нөгөө trivia entry явсаар агаад бараг нэг цагт кино эхэлсэн. Тэхэд бол би болох үедээ өөрийгөө нөгөө ядраад унтчих واخ гэж бодсон чинь яг би унтмааргүй байгаа ч гэсэндээ би маань ингээм заримдаа ядраад унтчихдаг. Гэхдээ би нөгөө ийм оройн үзүр үзэж байгаа учраас кофе уугаад өөрийгөө бас бэлтцсэн байсан. Тэгээд юм уу унтах фэнүүдтэй үзэж байхад бол тэ нэрээ бүр ёо бүр кинотойг үнэн ингээж ингээс шууд ингээл кинонд ороод тэгэл хажууд байгаа хүнтэйгээ зүгээр яг нэг юм хамуу юм шиг тэ ингээл ярахад оостас сүүлийн сервисийг аль үжин үзсэн тэ тэрний талаар бас ингээ хоорондоо яриа өрнүүлж мөрүүлэл нэг тийм юм connection бид нарт байгаад байгаа хгүй тэгэл одоо юу гэдэг энийг мэдтгүй юм уу гэдэг нэг тийм бас нэг юм жижиг сайжиг юм гаргаж ирэл тэ одоо жишээ нь зүгээр л танхимд хүмүүс кино үзэж байхад бол мэдхгүй тохиолдол бол маш их байдаг тэ за тэгээ кино гарлаа ямар нэгэн best moment гарахад бүгд ойрлно ёо тэр бол бүр best яг л яг тэгмэр санагддаг боловч бие нөгөө нэг амар дарддаг тэ тэгээ зүгээр л кино үзэж үзэхээр тэгээ юу яадаг ялцчих баран ингээ нөгөө яагаад орлоод байна гэж баран муухай арчих байх гэж бодвол гэл дуустдаг аахгүй тэгсэн чинь битгаар л тэнд ингээл дураараа орлоод дураараа уу аа гэл тэгэл амар гоё юусан тэгээд киноны туршид бол бидний бүр зүгээр бүүм байлгсан тий тэгэл Сэм Рэми бол үнэхээр нөгөө horror movie director тэгээд яг тэрийгээ бас нөгөө нэг нь multiverse одоо Doctor Strange айгүй гоёор бас оруулж өгсөн. Тэгээ би угаас өөр амар аимшиг кинонд дуртай байсан. Тэгээд хүүхэд гарснаас хойш аимшиг кино үзэж чадгаа байсан. Тэгтээ яг энэ ийм одоо юу гэмдэ бүр яг бүтэн аимшиг юм биш. Тэгтээ нэг юм жоохон тэг нэг яадаг л тийс хийж байгаа юм шиг тийм юм оруулаад ирэхээр ингээд их чочоох мөчүүд байд нь штэ. Хэвээ тэрийг бол үнхээр ялаг гаргасан. Тийм тэгээд тэлдэр нь бол маш их таалагдсан. Тэгээд киноны хувьд бол чамд таалагдсан дүр. Ой. Тэр доктор профессор Зевиус гарч ирж байгаа. Яг хуучны нөгөө 80-90-р оны хөглтэй киноны тэр нөгөө гардаг хайр X-Men-и. Яа, тэрийг сонсож байгаа бүрсдэрэд өгс ингээл босоод ёо, профессор Зевиус гэж ингээл бүгдээр хойрлолтой. Яжгад яг тэр нөгөө тэр мүлтийг барьж та. Энэ Illuminati тэндээр яг X-Men-ийн хуучны хүүхдийн нэг тэр титэр шэрн дээр явж байгаа байхгүй юу? А босод бидний өмнөддөг нөгөө Fox-ийн X-Men-ийн тэр шэрмэр дээр бол биш. Тийм, нөгөө нэг юм. Яг тэр дүрээрээд. Тийм. Яг comic accurate. Тийм, тэр яг нөгөө comic-ийн үздэг хүмүүст бол тэр бол нэр амар гоёсан баг тий. Тэгээд comic animation тий. Тийм, тэгээд миний хувьд болохоор надад бол America Chavez яг нэг орж ирсэн дүр гэдэг утгаараа маш их таалагдсан. Яг нэг юм бодлож авч байгаа залуу тий. Тэгэл ингээл нөгөө юугаа удирдах чадахгүй. Тэгээд яг нөгөө Doctor Strange тэн одоо тэр охинд ингээл ихтгэл өгч байгаа нь. Тэгээд бас ийм гоё шин эмхтэй баатар гарч ирж байгаа яг комикто аль үчин байгаал та гэхдээ MCU гэдэг ингэж орж ирж байгаа бас маш их баяртай. Би гэхдээ яг тийм шиг байна. Ингээд эмхтэй баатар орж ирэхээр амар баярлдаг. Гэхдээ Captain Marvel дээр юусоо тэгж байгаагүй. Би яагаад гэвэл жүжигчэнд нь нэг тийм гэхдээ өмнөх миний санаж байгаа Victor Endgame үтсэн байхгүй юу. Тэгэхдээ ч нөгөө Captain Marvel нөгөө Sanctuary 2 гэдэг том онгоц ингээд Rain Fire гэдэг амар бууддаг онгоц. Яа, тэр л сте огшож сте. Оо, Катмар гэж юу. За тэгээд киногоо үзсэн, орилцсон, чарлалцсан. За тэгээд киноны хувьд нэг таалагдсан дөрчин Сэвиэрс юм байна. Минийх бол America Chavez юм байна. Оо, гэтээ над Сэвиэр таалагдсан ч хэлээ. Ялчгүй гол дүр үнэхэрийн тасархаа хэлэх үгүй байхгүй тэр
Benedict Cumberbatch бол үнэхээр сайн жүжигч. Ялчгүй л MCU-ийн одоо Anchor бол ялчгүй л мөн байна. А гэхдээ би энэ дээр бол өөр юм хэлсэн зү юу? Яг нэг юм ихтэй юун дээр л байгаа тань л та. Би бол Doctor Strange энэ киног үзээд би бол уйлсан байгаа. Яг тэгвэл Scarlet Witch одоо нөгөө хоёр хүүхдийнхэн төлөө тийм ингээд хүүхдтэйгээ уулзахын төлөө яваад байгаа нь ингээд намайг бүр ингээд амар өвтгөөд исэн. Яг хоёр хүүхдтэй их хэлэх үү тийм. Тэгэл яг би яг хэрвээ хүүхдэггүй байх үе одоо яг нөгөө хүүхдээсээ хоол байгаа яг ажил хийгээд тэгээд яг тэрийг би бол би амар хүчтэй мэдэрсэн. Тэгээд миний хувьд бол амар яа хэрвээ хүүхдүүд ингээд тэр чигтээ энэ ертөнцид байхгүй бол үнэхээр хэцүү гэдгийг бол ингээд дотроо мэдрээд байгаа болохоор яг уу ээжийн сэтгэлээр яг киноны хувьд бол мэдээжтэй одоо юу гэдгийг тэр бол зүгээр ингээд хүмүүст өгч байгаа мэдрэмж. Гэхдээ яг тэр мэдрэмж бол надад бол амар их хүчтэй орж ирсэн. Би яа ч юм ингээд хоёр талд ингээд байгаадсан. Нэг бол ингээд үгүй штэ Scarlet Witch-ийн тий бас хувьд зөв штэ яагаад заавалчгүй тий Sacrifice одоо нөгөө өөрийгөө ингээд долоошлцоод ахчихсан. ертөнцийн яагаад аваа шагнахгүй байгаа юм бэ? Намаагүй яагаад ирэх тэгш байхгүй байгаа. Би бас яг нэг ирэх тэгш байх дуртай гэж хэлэх үү. Тэгээ яг ирэх тэгш байдал түнд хандахгүй байхаар бас нэрээ тийштэй Scarlet Witch-ийн зөв штэ ингэж явах нь зөв гэж бодож байгаа юм нэ. Яг нөгөөдөлд очингуу Doctor Strange-ийн бас зөв байгаад байдаг. Яг дотроо амар тэмцэлцэн л тэ. Тэгээд хэцээцтэй нөгөө нэг дэлхийн ертөнцийг тэ одоо энэ бүр ингээд олон multiverse-ийг ингэж өөрийнхөө удирдах ямар ч баатар чадахгүй гэдгийг бас ингэж харуулж өгч байгаа байхгүй тэ. Яг тэр бол уран зөвлөлт л тоо. Миний хувьд бол миний би яса аав хүн шүү дээ. Хоёр хүүхдээ хаал хахтал миний хувьд ч гэсэн айгүй хэцүү санагдаад байгаа байхгүй юу? Ээжэс нь илүү мэдрэхгүй байх л та. Гэтэ миний хувьд бол бас л хэцүүлээсэн хоёр хүүхдээсээ хаал хахтал надад л өдрөө бол санаж өгүүлдэг айгүй хэцүү байдаг. Гэтэ яд жил хоёр хүүхдэн байгаа холбогдож байгаа болохоор яд жил мандаг бодвол те арай дээр байгаа шүү дээ. Тэр чинь бүр хүүхдгүй байж өөрөө төсөөлөлтэй. Гэтэ хүүхдүүд нь энэ ертөнцөөс бусад ертөнцид бүгдээрээ банда тэр хоёр хүүхдтэй байхгүй. Тэгээ тэр банда зовж байгаа нь бол надад хэцүү байна. Үнэхээр хэцүү. Хамгийн гоё юм нь одоо юу гэдэг юм. Сүүлд нөгөө Америка чагаас чиний хүсэж байгаа юм өгье гэдгийгсэн штэ. Тэнгүүдээ яг а тий яг тэр хэсэг бас амар зүв байсан те. Яг өөрөө өөртөө нүур тулуулаад тэгээд хүүхдүүд ээжтэйгээ аз жаргалтай хайраар дутхгүй байгаа гэдгийг ингээд мэдрүүлээд яг ингээд Окей, би яг ингээд буруу юм хийгээд байгаа юм байна гэдгийг мэдрээд. Тийм. Бас доктор тип болгоны ачаанд доктор Стрэндж зөв үйлдэл хийсэн байгаа хэвгүй. Бус Стрэнджүүдээс бүх Стрэнджүүд дандаа хүчнд автагдаж хууртагдсан Синистер Стрэндж. Аа, манай Стрэндж болохоор ялчгүйл сайн дүрээрээ үлдсэн. Өөрөө тэр болгоноос авч гарч үлдсэн. Гол нь тэр хүүхдэд ганцаардж байгаа тэр ертөнц мүлдэг өрт байдгүй гав ганцаархнаа хүнийг үнхээр зовж байгаа тэр хүүхдийг бол өөрт нь итгүүлээд ингээд дээш нь авч гарч байгаа тэр дүрүүлээд үнхээр гоё ш. А тий бас энэ дээр чи нэг асуусан штэ. Вижн байсан бол гээл тий. А хайм тий. А тэрэн дээр би ингэж тайлбарласан байхгүй. Хүмүүс бас нөгөө нэг яг ингээд сайтар харахаар вижн яа гарч ирэхгүй байгаа тий. Вижн яас юм аас юм ч юм уу тиймэрхүү юм. Вижн чи юун дээр West View дээр White Vision болоод White Vision, Hex Vision, White Vision дээр өмнөх бүх юм нөгөө тэгээд тэр гайхуулаад байгаа байхгүй яалтчихгүй ягаад fight vision юм хэлэхгүй байна гэдэг. Тэгсэн чинь миний бодлоор хэрвээ vision гараад ирчих юм бол Wanda ингэж амар хүчтэйгээр хин нэгний үзен ядаж одоо тэг хин ингэж хүчтэй байхгүй байсан. Энэ киноны үйл явдлыг яалтчихгүй л. Тийм. Vision байхгүй байснараа ядаж тэ одоо юу гэдэг нөхөр нь байвал ингэ нэг юм тэр хүн тайван байж тэ. Тэгвэл Wanda Maximoff гэдэг байдал дээр байна. Тэр нэг жоохон хоррор байдлаар байна. Тийм. Тэнгүүд vision ч байхгүй, хүүхдүүд нь ч байхгүй. Тийм үед бол хүн ганцаардхаар ямар амар одоо тий юу ч хийхээс боцохгүй болж байгааг харуулж байгаа. Тэгээ ер нь бол ганцаардл гэдгийг ганцаардл үнэхээр амар гэдгийг бас зөндөө олон кинонууд дээр харуулдаг шүү дээ. Хамгийн best жишээ нь бол Joker. Тийм. А тэгтээ
Захаа тэр бол DC болчих. Ганцаардл бол тэр тим юм байгаа. А өөртөө хайртай мэддэг хүн чинь ингээд байхгүй болоод ганцаардах юм бол бүр хүчтэй тэр ганцаардал аюул болж байгаа. За тэгээ энэ киноны хувьд болохоор бит 2 бол бүр маш сэтгэл хангалуун 10 оноос 10 оноо гэсэн миний хувьд бол. Нэг юм дээр амар тэнэг өссөн надаа. Одоо нөгөө нэг за жишээ аваач тэгээ Moon Knight дээр нөгөө нэг одоо бурхтуудын аватарууд нь ингээд нөгөө юун дотор байдсан шүү дээ. Temple гэдэг юм юу гэдэг лээ. Temple of Giza тий. Тий. Тэнд дотор байж байхдаа ингээд амар хурдан өгчтэй шүү дээ. Ямар ч ажилгүй. Тий. А тэгээд тэрнтэй адилхан одоо тэр нөгөө Illuminati гэдэг байгаа шүү дээ. Тэр бүр бүгдээрээ нөгөө Scarlet Witch-д ингээд шууд алуулж байгаа надаа бүр ингээд амар онцгойс. А суух санагтай. Би яагаад тэнийг тийм байна гэж бодож байгаа учраас Darkhold уу? Гүү, Wanda тий Darkhold л тоо. Wanda бүх хүчээ ашиглаж ирсэн. А тэдний мэдээллийн хувьд бол Sinister Strange нэг юм хийгээд явж байгаа. Манай тэр Supreme Strange-ийг тэгээд бас муу байдал хүргэсэн хүч чадалд ингээд автуулсан байсан. А тэдний хувьд болохоор яалцчихв Wanda шиг байсантай тулгарч байгааг байхгүй юу? Бүр яалцчихв. Thanos-ийн Thanos хүртэл Wanda яа тэр Wanda-гийн хувьд бол айгүй суугаа гаш тэг. Хичнээн таван чулууд байсан ч Wanda бол тэрийг бол яалцчихв ингээд амархан гэж байгаа юм. Тэгээ ер нь бол тэр хэсэг бол бас ингээд санагдчихсан. Тэгээд Baron Mordo бас гарч ирсэн. Тэр нь болохоор Doctor Strange-ийн тайсан. Тэрэн дээр бол ямар хаач хаач тайсан л юм билээ л тэгээд байна. Энэ бол гэхдээ тэр ч айс тайсан биш. Гэхдээ ямар ч хэсэл нөгөө үедээ төстэй ямар ч хэсэл тайсан бол биш эс. Тэгэл нөгөө Doctor Strange-ийн бас ингээд хайрын хэсгийг ингээд оруулж өгсөн бас айгүй зөөлрүүлж өгч ирсэн. Киног нөгөө амар хэсэг үдээстэй гэл цочоогоо аим шиг хоррор юмнууд гарч ирэл сүүл рүүгээ тэр нөгөө Wanda ч юм баг юу вэ crash болоод байгааш гэж гарч ирж байна. Аир юу. Тэгэд тэр дундуур нөгөө одоо юу гэдэг Кристин хин хоёрын Доктор Стрэндж хоёрын яг одоо хайртай complicated гэл яваад байгаа шүү. Яг өндөө бол дандаа бибиндээ хайртай гол нь зүгээр л айцтай. Дандаа л айцтай. Айцсаас болоод тэгээд альч мультиверсээр тийм байдгийг ингээ харуулж өгч байгаа нь бас амар гонхтой байсан. Гэхдээ бивиндээ дим болж өгсөн тэр хоёр. Тийм. Үнэхээр дим болсон. Тэр нөгөө доктор Стрэндж ингээл нөгөө чөтгөрүүдэд ингээл нөгөө эзэмдүүлдэг шүү дээ. Тэгээд амдрал ингээ дуусчих. Тийм. Хүчсэн чинь ингээл ёо ингээл барьж аваал ашигл гээл тэгсэн чинь. Шууд дуусчих байгаа л ёо. Бивиний ус босоо. Тэгээд нөгөө одоо нөгөө Ghost Strange гарч ирэв. Асан тийм. Ямар сэлэт. Тэгээ нэттэй хэсэг бас байсан. Гэхдээ нөх too much биш те. Яг Америк чавас нь явчихсан чинь нөгөө зомби Ghost Strange. А Ghost Strange америк энэ шиг нэг гарч та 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 гэж яшиг. Яриад ингээд уран мэрийн тийм үгээд байгаа ингээд зүгээр байна. Гоё нь хамгийн кино эхлэхдээ болохоор нөгөө Америк чавасын хүчийг аваад юр нь бол тий өөртөө ангуутаа нөгөө ингээд Wanda яа устрах гээд байгаа шүү дээ нөгөө Doctor Strange үгүй эгөө Doctor Strange нөгөө ихний а Guardian Strange аа ихний харагч Guardian тэгсэн чинь сүулт ингээд за угаасаа America Chavez-ийн одоо хүчийг авах хэрэгтэй гэсэн чинь миний хүчийг дахиад авах гэж байна уу гэж тэгснэ за авах ёстой л авдаа гэсэн чинь яг би дотроод no гэж амар бити гэл ботцсон байсан чинь үгүй чиний хүчийг авахгүй чи ингэж чи өөрөө л удирдах шиг байсан чинь дандаа л өөрөө удирч чаддаг байсан гойсон тэр хэсэгтээ бүр яалчгүй өөрт нь итгүүлж байгаа байхгүй юу Америкчин чавс өөрөө хүч чадлаа удирч чаддгаа мэдгүй өөртөө итгэлгүй айцтай газар ингээд явсараа хар жоохон хүүхдээс байш а Стивен тэрийг харчаад үнэхээр энэ хавд тулсан бүх хэрэгтэй газарт нь аваачсан. Тэгээд тэр бүгний дүгнэлтэнд чи чаднаа. Чи дандаа ч чаддаг байсан. Тэгээд чи зүгээр л өөрөө шууд итгэсэн. Киноны хувьд л ингээд дуусч байгаа. Тэгээд кредит 2 сийн байсан. Тэрийг яхаа өөртөө үзэх үү, тээ. Тэгээд бит 2 бичлэгээ хийгээд төгсгөлт нь яг юу хий гэж ярьсан бэ гэхээр
Doctor Strange үзсэн. Бид хоёр хойлоо үзсэн болохоор тэрнийхэн талаар 5-5 асуулт бэлдээд би бинээсээ асууя гэж тогсон байгаа. Тэгээд за чиний нэг нэгээр асуух уу? Эсвэл бол ингээд 5 асуултаа бүгдийг асуу. За нэг нэгээр асуу. Тэгээд нэг нэгээр асуу. За чи эхлэх үү? Тэгэх үү. За тэгээд. Хойл хайч болоод аваадаа тэн эхлэх үүсэх юм уу? За тэгээд. Нэг нэгээр штэ. За. За. А хоцсон нь эхлэх юм уу? Эхэлж асуух юм уу? Хоцсон нь эхэлж асуусан нь эхэлсэн. За. Ачлуудаа. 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 За. Чи асуу. За. Доктор Стрэндж 2 киног хэн хийсэн бэ? Хэн хийсэн бэ? Хэн дарилсан? Сэм Рэйми. Яа. Окей. За, одоо би асуу шүү дээ. Тэг. За. Билтцэн байгаа. За. А. Fight. А, Dark Hold яг хамгийн одоо нөгөө нэг original book байгаа уулын нэр. Scarlet Witch 1-2 хамт явсан шүү дээ. Тэр уулын нэр Ancestral Plane. No. Юу вэ? Өчтөр үзсэн шүү дээ. Сарахгүй байна. Бочих юм уу? Бочих. Wundagore. Тийм. За. Үясай. Illuminati хэддгээр universe орчдөг вэ? Illuminati дээр Doctor Strange очиход Xavier юу гэж хэлдэг вэ? Дүнгэж гарч ирж байхдаа юу? Бид нар түнд үннийг нь хэлье. Аа, yes. За, нэг нэг оноод шүү. За. За. Wanda ямар нэртэй юмтай холбогдож Scarlet Witch хүчтэй болсон бэ? Ямар юмтай холбогдож оо? Ямар нэртэй юмтай холбогдож Scarlet Witch хүчтэй болсон? Аа зөв. За, минийх болохоор энэ дээр юу бичсэн бэ? Өөрөөр хэлбэл нэрийн бичиг үү? За, за. Scarlet Witch-ийн 2 хүүгийн нэр. Oh no. Нэр химглээ. Аа. Боож үлээ. Хэ? Нэр ээ? Billy and Tommy. Billy and Tommy. Мм. Чуман дэвш нүцэд. Яг тэ аа жилийн өмнө. За, Reed Richards-ийн Super Battery нэр нь хэмбэ? Fantastic Four. Обшивши. Аа, чи өмнө асуужсэнтэй би мэдэхгүйсэн. Тэгэх байх гэж бодсаа. Elastic гэхгүй. Чи одоо нөгөө Incredible Elastic Girl болох гэдэг. Сундаг болох юм. За. Зөвлөдөө гэхтээ. За, за хин. Mr. Fantastic. Хата санджина. За. За. Хуй би асууя. Тэг. Уусаамлаа. За. America Chavez-ийн араас явжсэн нэг нүдтэй наймаалжийн нэр. Оо. Оо. Гаа хэмлэ. Гор. Зураа өсөхдөөс явжсэн. Та зөв ингэсэр та таахгүй байна. Тэ саяхан хэлчихээ ч одоо юу гэсэн бэ?
Дээш карт биш юм карт хүний нэр болгочтой бүр. За зубаж өгсөн үү? Өгсөн. Шумагорат. Аа, шумагорат. За. Готал юм биш. Би хэд оноот болч вэ? Жи 2. За. Часууд. Sinister Strange ямар хүч чадалтай бэ? Sinister Strange ямар хүч чадалтай бэ? Хамгаалах. Sinister Strange хамгаалах хүч чадалтай юм уу? Мэдэхгүй байна за. Бид завь цаваа дахиад бодох хэрэгцээ үгүй. Энэ бол яаж чи төхөөч тэгвэл. Тэгээ. За. Хоёр Strange уулзаад за чи What if дээр юм уу? Үгүй. Аа за. Хамгийн сүүлд Sinister Strange, Doctor Strange хоёр уулзсан шүү дээ. Тэгэхэд ч за чи гинэт Энэ скар out of hand. Ингээд минутаа нээчихсэн шүү дээ. Darkhold. Аа, зөв. Darkhold power-тай. Ганц тэр л Darkhold power-аар энэ тэндгөө очиж тараснараа Doctor Strange хүчин давтагдаж ихэнх нь өгсөн. Doctor Strange-ийн 3 дахь нүдийг юу гэж нэрлэдэг вэ? Нэг харсан болохоор тэгэл мартчих юм даа хөрх. Яг тогтоё гэж юусан байхгүй. Мэдэхгүй юм байна. Би ч гэсэн бичээгүй. Уу би гэхдээ мэдтээ ма мэдтээ ма гэж. Ямар ч гэсэн л Dark Vault-тай л холбоотой. Дамууд бол юу гэдэг лээ. За за. За за би өөр асуулт асууж саяхан болоо. За. Doctor Strange хамгийн том villain юм бэ? Юу ч аа. Villain. Биш Doctor Strange хоёрын яг гад үзсэн кинохоо. Гүгүгү зүгээр Doctor Strange villain. За Dormammu байна. Аха. Зүгээр Dormammu хэлүүлэх. За за. Окей. Тэгээ нэг extra bonus юм гарна л та. За. Тэр сүулт гардаг охин энд credit scene дээр гардаг эмхтэй. Охин ч гэж. Эмхтэй? Эмхтэй шүү. За. Тэ. Тэр яг ямар учиртай эмхтэй вэ? Юутэй холбоотой вэ? Doctor Strange-тэй холбоотой. Dormammu-гийн niece. Niece юу? Охин шүү дээ. Dormammu-гийн охин л үгүй шүү дээ. Dormammu-гийн охин гэсэн шүү дээ. Дээрээ харж байгаа. За хадаа харч. Хүмүүс гэсэн мэдээ доо. Тэгээд Doctor Strange-ийн эхнэр. Тэ. Dormammu's daughter. Orini became Face this daughter is clear. Зүр өсгсөн л юм байна шүү дээ. Тэр niece of гэж байгаа зү дээ. Аа, daughter of Umar юм байна шүү дээ. За за. Миний зү байна. Тэ. За ер. Окей. За тэгээд энэ бичлэгийг үзсэн баярлалаа манай. Уу хараа би нэг юм хэлчихсэн шүү дээ. Тийм үү. За. Юу ч хэлчихлээсээ яаж юм нэг хэлчихсэн юм аа. Манай пастрахгүй нэг бол. Ох. За за тэгээд энэ бичлэгээ өгөр өндөрлээ. Окей. За тэгээд өндөрний channel дээр гоё subscribe дараад өгөрөө тэр лайк дарчаарай. Өвшөө мэдээлэл үзмээр байл тэр би юу хоох дараарай. Тэгээд Баярлаж та. Бай. Бичлэгээ шалгаж штэ. Я цохмоо. Яа, ингэж тухтаа цом. Тухтаа чөлөөтэй суух бол. Яа яа. Юу